За за за. За цааны цаг болж байгаа мэн. Хэдүүлээс гарч ирэх сайхан хоол идэе заяа. Тэгээ захирал нь хоол надаа заяа. Чи юу нүстэй? Хөөй. Түгэлж юу яа? Орой хэдүүлээ кино үзээ л да. Би даа. Чи юу нүстэй тий? Юу кино вэ? Кино хэлдэг кино. Тий? Би та нарын бензиний чинь даа заяа. Тэгэд бэлгийн картын чи аваа заяа. Эрхэм жолоочтой бэлгэнд гарч амжсан уу?